Монгол их орныхоо уудам нутагт ажиллаж амьдарч байгаа эрхэм хүндэт ард иргэдээ их нутгаас алс хол өргөн дэлхийн өнцөг болон бүрт амьдран суугаа элэгнэхт Монгол охин дүүсээ та бүхэндээ шинэ оны баярын мэндийг инхри бяцхан үрсийн хамтаар хүргэж айл өрх бүхэнд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг чин сэтгэлээсээ үсэн өрөөё. Цаг хугацааны түүх болон улирн одож байгаа 2018 он бол амьдрал өрнөж ажил ундарсан жил байлаа. Монголчууд үед чамлахааргүй олд амжилт гаргаж түүхэн бүтээн байгуулалтын ажлуудыг эхлүүлж чадлаа. Төр улсын үндэс болсон айл өрхүүд маань 80 орчим мянган үр хүүхдээр ам бүлээ нэмж монголчууд үед улам олоолаа боллоо. Малчин төмний маань нүрийн хөдөлмрийн үр дүнд буянт мал сүргийн тоо 5 толгой дээр өсөж 67 саяд хүрлээ. Монгол улсын эдийн засгийн бодит өсөлт 2016 онд 1.2% хүрч байсан бол 2017 онд 5.8%, 2018 онд 6.4% хүрч эдийн засаг тасралтгүй өсөн дэвжиж байна. Монгол улсын нэгдсэн төсөв сүүлийн 8 жилд анх удаа ашигтай гарлаа. Гадаад валютын нөөц 2016 онд 1 тэрбум Америк долларт байсан бол 2018 оны эцэст 3.5 тэрбум Америк доллар болж өсөн нэмэгдлээ. Олон улсын зээлх зэргийн үнэлгээний агентлагууд Монгол улсын зээлх зэргийг дахин нэмэгдүүлж үнэллээ. Ингэхдээ Монгол улсын эдийн засагт хүчтэй сэргэлт ажиглаж байна гэсэн дүгнэлтийг үндэст болгосныг би зориуд тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Монгол улсын засгийн газар түүхэн бүтээн байгуулалт болох нийт боловсруулах үйлдвэрийн дэд бүтцийн ажлыг зориг гарган шуурхай эхлүүлсэн жил байлаа. Өнөөдөр тус үйлдвэрийн дэд бүтцийн ажил болох цахилгаан дамжуулах агаарын шугам, төмөр зам, авто замын ажил 50-90% гүйцэтгэлтэй байна. Нэг жилийн хугацаанд бид бас чамлахааргүй ажил хийж хэрэгжүүллээ. Улаанбаатар хотын 1.5 сая иргэний эрүүл мэнд, байгаль орчны тулгамдсан асуудал бол төвлөрсөн цэвэрлэх байгууллагч юм аа. Сүүлийн 20 гаруй жил шийдэгдэггүй асуудлыг засгийн газар онцгой анхаарч, шинэ цэвэрлэх байгууллагч барих төслийн ажлыг эхлүүлж, мөн нийслэлийн хүн амыг цэвэр усаар хангах, ахын хэрэглээнд анх удаа саарал ус ашиглах үйлдвэрийн ажлыг эхлүүллээ. Улирын одож буй 2018 онд Монгол улс хүнс экспортлогч орн болно гэсэн зорилтоо алхам алхмаар хэрэгжүүлж эхэллээ. Засгийн газраас тарайланчтай бодлогын дэмжлэг эрчимтэй үржүүлсний үр дүнд монголчууд бид улаан буудаа болон төмсний хэрэгцээгээ 100% дотооддоо хангаж чадлаа. Сүүлийн 20 жил шийдэгдэггүй байсан газар тарайлангийн бүс нутгийг зарлаж, эрчимдсэн мал аж ахуйг нүүдлийн мал аж ахуйтай хослуулан хөгжүүлэх зорилтыг ч хэрэгжүүлж эхэллээ. Эрхэм хүндэт нийт ард иргэдээ 2018 он бол шударга ёсны төлөөх салхи сэвэлсэн он жил байлаа. Ирж буй 2019 онд нийгмийн шударга ёсыг бэхжүүлэх хууль ёс, дэг журам тогтоохын төлөөх үйл хэрэг олон мөрчтэй өрнөх болно. Монгол улсын засгийн газар болон нийт ард иргэд та бидний өмнө тулгарч байгаа чухлаас чухал ажил бол төр улстай сахилах бат дэг журмыг тогтоох явдал юм аа. Монгол хүн бүр айх аюулгүй эрхчлөөт шударга нийгэмд амьдрах учиртай. Төрд бүгэлсэн утаа манан арилгах, монгол хүн эх орныхоо баялагт эзэн байх, шударга нийгмийн төлөөх тэмцлээ цаашид тууштай өргөжлүүлэн гэдгээ баярын энэ өдөр би дахин хэлхийг хүсэж байна. Нэгэл жирийн иргэдийн бодлын зангилаа, хүсэл тэмүүлэл, нэгдвэлийн хүчнээс илүү гарах хүч хүмүүний амьдралд өгөөвлээ. 2019 он монголчууд бидний хувьд амжилт бүтээлээ баттгсан, алдаа дутглаа зассан, эдийн засгаа өсгсөн, эрхчлөө шударга ёсыг бэхжүүлсэн он байх болно. Он солигдох энэхүү торгон мөчид дархан хилээ манаж байгаа эр зөвхт хилчэдтэй, инхийх сахиулах үсэд улсаа төлөөлөн зүтгэж буй эрэлхэг дайчдтай, хүн ардынхаа эрүүл мэндийн манаан зогсож байгаа эмч, совлогч, эмнэлгийн ажилтнуудтай, улс орон иргэдийнхээ аюулгүй байдлыг хангахан ажиллаж байгаа цэрэг цагдаа онцгой байдлынханд улсын ерөнхий сайдын хувьд тусгаалan баяр хүргэж гүн талархал илэрхийлье. Ирж буй шинэ онд иргэн бүр аз жаргал, инээд төрөөр дүүрэн байхын өрөөл өргөж, эх орон нэгт ахан дүүс та бүхэндээ шинэ жилийн баярын мэндийг дахин дэвшүүлье. Буурал дээдсийн цог хэмэр төгшөж, бурхан алдан уулын ноён өргөл монголчууд бидийг мөнхөд ивэх болтугай. Шинэ жилийн баярын мэнд хүргье. За бүгд ээ баярын мэнд хүргье. Шинэ жилийн баярын мэнд хүргье. За дахиад нэг хэлчих мөн хөтөл. Чанга хэлээ шүү. За ёо. За 1 2 3 шинэ жилийн баярын мэнд хүргье.